Pop Mart-ын тоглоомнууд 10-аас 30% хямдралаар. Вау. Энэ дээр дээрээ давхарлцдаг надад энэ гурав хэрэгтэй байна. Чэ эхний төрөл нь байна. Хоёр дахь төрөл нь байна. Skull Panda. Брогийн үс ямар гоё юм бэ? Энэ бол гэхдээ бас чамаас хамаагүй хөөрхөн үстэй юм биш үү заа. Энэ гэхдээ бичлэгэн дээр харагддгаасаа илүү гоё сортой үстэй, яг нэг тийм British муур шиг үстэй юм биш. Цагаан бор хоёр том лабубу, энэ чинь Зимомо гэдэг байхаа. Тэгээд ч байгаа хоёр том лабубу эдгээр 10% хямдралтай зарагдаж байгаа юм билээ шүү. Одоо би явж юм задлаа. О, макако. Юу вэ? Хираа юу? Вау. Энэ дээр аймар хөөрхөн харагдчих юу гинэ. Энд болохоор Молигийн ийм олон 18 гинэ. Тэгээ secret-үүд нь бид нар. Энд оо нараа хөлний хөдөлдөг мэддэг. Оо, тэгснээ гар нь хөдөлдөг. Like. Ой, ямар гоё юм бэ. Оо, дэг дэг. Энэ хоёрыг гэхдээ хардаа фантастик. Яг дэлгэцнийхаа доор тавихад ийм шүү дээ. Ой, юм юм байна. Ой, энэ яасан? The boss жижиг юм байна. Шилэн хоргон тийч.